За, сүүлийн жилүүдэд таргалалт, за тэр дундаа буруу хооллолт, хөдөлгөөний дутагдлаас үүдсэн гэдэс хэвлий болоод гуя хэсгийн таргалалт олон хүмүүсийн санааг зовоох асуудлуудын нэг болсон шүү дээ. Ялангуяа төрсний дараа гэдэс хэвлийгээрээ одоо таргалаж өөхлөх нь элбэг байдаг. Тэгвэл яг ийм асуудалтай байгаа үзэгчдэдээ зориулаад бидний зүгээс Бүгд Найрамдах Солонгос Улсад үйлдвэрлэгдсэн хөлрөгдөх бүс болоод хөлрөгдөх өмдийг санал болгож танилцуулж байна. Тэгэхээр ажлын ачаал ихтэй, цаг зав багатай байдаг хүмүүс, за тэгээд дөнгөж төрсний дараа одоо нярай хөхүүл хүүхдэд ээжүүдийн хувьд тэр болгон фитнесээр хичээллэх цаг зав муутай байдаг. Тэгвэл та бүхэн өнөөдөр та бүхэн танилцуулж байгаа энэхүү хоёр төрлийн бүтээгдэхүүнийг худалдан аваад гэрийн нөхцөлдөө одоо өмсөж хэрэглээд маш хялбархан аргаар турж галбирчих боломжтой юм шүү. Илүү түлшиндээ санаа зовнидог хэн бүхэн, ялангуяа гэдэс хэвлий, гуя хэсгийн өөхлөлт, буруу хэлбэрийн таргалалттай хүмүүсийн төгс хэрэглээ хөлөргөн тураах өмд болон бүсийг танилцуулж байна. Тусгай материалаар хийгдсэн бөгөөд хүний биеийн дулааныг өөртөө шингээн буцааж арьсанд гүн шингээх замаар үйлчилдэг учраас өөхийг хайлуулж, целлюлитийг эрчимтэй задалж, ямар нэгэн биед сөрөг нөлөөгүйгээр илүү элчингээсээ салж галбирчин турхад тань туслах болно. Мөн үүнээс гадна та хөлөргөн тураах бүс болон өмдийг хэрэглэн турснаар таргалалтаас үүссэн арьс унжих асуудлаас бүрэн ангижирч чадна. Учир нь уг бүс болон өмд нь тураах явцдаа мөн давхар арьс чангалах үйлчилгээг үзүүлэх болно. Материалын хувьд хүний биед харшлахгүй, эрүүл мэндэд хоргүй, зөөлөн материалтай бөгөөд та өөрийн биеийн жин болон бүслэгийн тойрогтоо тохируулан арьс марын сонголтоос өөрт тохируулан авах боломжтой. Та гэртээ байх хугацаанд болон ажлаа хийгээд сууж байх үедээ ч уг хувцсыг өмсөөд өөхөө хайлуулан эрүүл аргаар турах боломжтой. Дасгал хөдөлгөөн болон фитнесээр хичээллэх, гүйх зэрэг үедээ өмсөж хэрэглэвэл илүү үр дүнтэй байх бөгөөд хурдан аюулгүй эрүүл аргаар турах боломжтой. Хөлрөгдөх бүс болон өмдийг угааж цэвэрлэхдээ гараар хүйтэн бүлийн усанд угааж мөшгөхгүй хангана. Угаалгын нунтаг болон угаалгын машинаар угаах, эндүүдэх, наранд ээхэх болон фааран дээр буюу халуун газар тавьж хатаах зэргийг хориглоно. Таны цаг зав мөнгийг хэмнэж, багахан хугацаанд өндөр үр дүнг мэдрүүлэх шилдэг бүтээгдэхүүн хөлрөгдөх бүс болон хөлрөгдөх өмд. Тэгэхээр үзэгч та бүхэн саяны хүргэсэн мэдээллээс өнөөдөр та бүхэн танилцуулж байгаа бүтээгдэхүүний маань дэлгэрэнгүй танилцуулгыг авсан байхаа гэдэгт итгэлтэй байна. За, уг бүтээгдэхүүнийг дасгал хөдөлгөөн хийхдээ бас өмсөж хэрэглэвэл илүү үр дүнтэй байх болно гэдгийг сануулan хэлье. Ингээд та захиалгаа 70.70 91 дугаарын утсанд хандан өгөөрэй. Би таны захиалгыг Улаанбаатар хот дотроо үнэ төлбөргүйгээр хүргэж өгөх болно. Ингээд таныг хүссэн жиндээ хүрэхэд тань бидний өнөөдрийн танилцуулсан хөлрөгдөх бүс болоод хөлрөгдөх өмд танд туслах болно.